хичээлдээ тавтамарл. Бид нар эхлээд 5 дугаар хичээл үзэхээс өмнө 4 дугаар хичээл дээр байгаа 1 дугаар октавын нотыг маш сайн цэжилсэн байх хэрэгтэй. Мөн дээрээс нь бүүгийн дуугаа маш сайн тоглож сурсан байх хэрэгтэй. Хэрвээ бүүгийн дуу тоглож сурахад таны гар чангарах ч юм уу тийм мэдрэмж төрж ивэл 2 дугаар хичээл дээр байгаа гарын цэцлийг маш сайн тоглоорой гэж та бүхэндээ зөвлөе. За тэгэхээр 5 дугаар хичээл үзэхээс өмнө бид нар 1-ээс 4 дугаар хичээл хүртэл маш сайн нотуудаа цэжилж гарын солиудаа тоглож бүүгийн дуугаа тоглож сурсан байх шаардлагатай байх нэ. Тэгж байж 5 дугаар хичээл рүүгээ орох нь байна. За өнөөдрийн хичээлээр бид нар соёл хүрийн 2 дугаар октавын нот, диез бемол пикар хувиргалтын тэмдэг, мамон нашаар дууг тоглож сурах нэ. За өмнөх хичээл дээр бид нар 1 дугаар октавын нотыг маш сайн цэжилсэн байх. За одоо бүгдээ 2 дугаар октавын нотыг цэжлэе. Соёл хүрийн 2 дугаар октавын нот. За өмнөх хичээл дээр бид нар соёл хүрийн 1 дугаар октавын нотыг үзсэн. 1 дугаар октавын нот бол хөгжмөө харлаа, голлож суулаа, яг гол октав байдаг. Эндээс энэ хүртэл. За 2 дугаар октав бол баруун гар тишээ явдаг. Эндээс энэ хүртэл 2 дугаар октав гэж нэрлэдэг. За тэгэхээр энэ өнөөдөр бүгдээрээ эндээс энэ хүртэлх нотыг л үзэх нь байна. Энэ дээр дандаа соёл хүрийн нот үзэж явж байгаа гэдгийг маш сайн анхаараа. Соёл хүрийн тэмдгийн нотуудыг үзэж явж байгаа гэдгийг маш сайн анхаарна. За хамгийн ихний нот. За дээшгээ явж байгаа тийм ээ. За 3 4 дугаар шумны дунд 2 дугаар октавын до нот. За энд барилж байна. За дараагийнх нь 4 дугаар шумн дээр ре нот. За дараагийнх нь 4 5 дугаар шумны дунд ми нот. За дараагийнх нь 5 дугаар шугам дээр фа нот. За дараагийнх нь бүх шугамны дээр соль нот. За дараагийнх нь голдоо зураастай ля нот. За энэ до ноттой төстэй байгаад 1 дугаар октавын до ноттой. За тэгэхээр дэвсгэр 5 шугамны дээр нь байвал ля нот, дэвсгэр 5 шугамныхаа доор нь байвал до нот гэдээ ялгачиж болох нь байна. За дараагийнх нь доороо зураастай си нот. За тэгээд ингээд яг до, ре, ми, фа, сол, ля, си гэдэг яг энэ 7 нот байгаа 2 дугаар октавын. За энэ 7 нотыг эхлээд маш сайн цэжлэх нэ. За цэжлэснийхаа дараагаар за соёл хүрийн 2 дугаар октавын нотыг уншаарай гэд өөрийгөө шалгах хэсэг байгаа. Нотоо маш сайн цэжлэсний дараагаар энэ тэнд оруулсан нотуудыг уншаад байвал нотуудаа илүү сайн цэжлэх нэ. За дараагийнх нь хувиргалтын тэмдгүүд диез, бемол, пикар гэсэн сэдв байгаа. За хувиргалтын тэмдэг гэхээр бид нар ерөнхийдөө хар даралтуудыг үзэх гэж байна гэдээ ойлгочих болно шүү. За хар даралтуудыг үзэх гэж байна. За хамгийн эхлээд диез гэж байна. За чагт шиг хэлбэртэй үүнийг диез тэмдэг гэж нэрлэдэг байх нь. Диез нь их шгийг за их шиг гэж цагаан даралтуудад хэлж байгаа шүү. Диез нь их шгийг хагас тоон дээшлүүлнэ. Өөрөөр хэлбэл баруун гар тийш нэг нот дээшлүүлж тоглохыг хэлнэ гэж байна. За бүгд ре нотон дээр жишээ аваад үзье. За ре гэвэл бид нэр үүнийг дарна тийм ээ. За тэгэхээр бүх нот диезтэй. До диез, ре диез, ми диез, фа диез, сол диез, ля диез, си диез гэд. За ре гэвэл энэ дээр дарна. Ре диез гэвэл бид нар баруун гар тишээгээ нэг нот дээшлээд энэ хар даралтан дээр дарах нь байна. Ре диез гэвэл. За өөрөөр хэлбэл баруун гар тишээгээ нэг нот дээшилж байна. За дахиад нэг өөр нотон дээр жишээ авъя. До нотон дээр. До гэвэл энэ дээр дарна. До диез гэвэл баруун гар тишээгээ нэг нот дээшлээд энэ дээр дарах нь. Хагас тоон гэж энэ хоорондох нот зайг хэлж байгаа. Хэрвээ ингэх юм бол доогоос ре рүү дарах юм бол бүтэн тоон болчихно. Хагас тоон гэхээр ерөөсөө нэг нотны зайг хэлэх нь шүү дээ, тийм ээ. За одоо энэ дээр нэг зүйлийг анхаарна. За ми нот гэвэл бид нар энэ дээр дарна. Ми диез гэвэл хүмүүс энэ дээр дараад байдаг. Үгүй. Ми диез гэвэл энэ дээр дарна. За өөрөөр хэлбэл энэ дунд хар даралт байхгүй болохоор бид нар цагаан даралтан дээр тоглож байгаа. Энэ хооронд ерөөсөө хагас тооны л зайтай. Ми гэвэл энэ дээр дарна. Ми диез гэвэл энэ дээр дарах нь. За фа гэвэл энэ дээр дарна. Фа диез гэвэл энэ дээр. Соль гэвэл энэ дээр дарна. Соль диез гэвэл энэ хар даралтан дээр. Ля гэвэл энэ дээр дарна. Ля диез гэвэл энэ хар даралтан дээр. За си гэвэл энэ дээр дарна. Си диез гэвэл одоо яах вэ? Одоо харна тийм ээ. Хар даралт байна уу энэ хоёр нотны дунд? Байхгүй учраас цагаан даралтан дээр тоглох нь байна. За ингэж ойлгож болно. За дараагийнх нь бемол.
За бемол нь ихшгийг хагас тоон доошлуулна. Өөрөөр хэлбэл 100 гар тийш нэг нот доошлуулж тоглохыг хэлнэ. За тэгэхээр эсэргээрээ байх нь шүү дээ. За бүгдээр ре нотон дээр бас дахиад жишээ аваад үзье. За ре гэвэл энэ дээр дан ре бемол гэвэл 100 гар тийшээ нэг нот доошлоод энэ хар даралтан дээр тоглох нь байна. За до гэвэл энэ дээр дарна. До бемол гэвэл энэ хооронд хар даралт байхгүй учраас энэ дээр дарж байгаа. До гэвэл энэ дээр дарна. До бемол гэвэл энэ дээр дарна. Ми гэвэл энэ дээр дарна. Ми бемол гэвэл энэ дээр дарна. Фа гэвэл энэ дээр дарна. Фа бемол гэвэл энэ дээр дарна. Яг бол хар даралт байхгүй учраас саан даралтан дээр тоглож байгаа тийм ээ. Соль гэвэл энэ дээр дарна. Соль бемол гэвэл энэ дээр дарна. Ля гэвэл энэ дээр дарна. Ля бемол гэвэл энэ дээр дарна. Си гэвэл энэ дээр дарна. Си бемол гэвэл энэ дээр дарах нь байна. Энэ нотон дээр. За ийм учиртай байх нь хар даралтууд маань. За дараагийнх нь пикар. За пикар нь цэвэршүүлэх үүрэгтэй. За өөрөөр хэлбэл диез бемолоор хувиргасан нотыг хүчингүйд тооцож анхны хэлбэрээр тоглоно гэж байна. За одоо нотны урд диез бемолыг бичсэн байлаа гэж утгад дараагийн тактан дээр нь пикарын тэмдэглэгээ нотны урд ороод ирэх юм бол одоо до диезтэй нот байлаа гэж утгад догийн урд пикар гэсэн энэ тэмдэглэгээ ороод ирэх юм бол бид нэр до диез биш буцаад цэвэр до нотоо тоглох нь байна. Ерөөсөн анхны хэлбэр дээрээ л очино гэсэн үг. Ингээд ойлгочих болно. За нэг зүйлийг анхаарна. За диез бемол нь соль болон фа дэлгүүрийн ард бичигдсэн тохиолдолд тухайн зохиолын туршид хувиргалын тэмдэглэг үйлчилнэ. За нэг зүйлийг анхаарай. За энэ зохиол дээр жишээлбэл нэг бемол байна тийм үү? За энэ бемол маань хэдвэр шугам дээр байрлаж байгааг бүгд анхаарна. Энэ бөөрнхийг нь. За яг харах юм бол 3 дугаар шугам дээр байрлаж байна тийм ээ. 3 дугаар шугам дээр ямар нот байрладаг вүлээ? Си нот байрладаг тийм ээ. Тэгэхээр энэ зохиолын туршид си гэдэг нотыг бүгдээрээ бемолоор тоглож явах нь. Си-гээр биш, си бемолоор нь тоглож явах нь гэж ойлгож байна. За дараагийн анхаарах зүйл маань диез бемолыг хувиргах гэж буй нотны урд бичиж болох ба зөвхөн тухайн такт дотор хүчинтэйг анхаараарай. За зөвхөн нотны урд бас бичиж болдог. За тэгэхээр ерөөсөө тактын дотроо л хүчин төгөлдөр гэсэн үг. Тэгээ багш нь тактны тэмдэглэгийг зааж өгсөн тийм ээ босоо зураасыг. Тэгэхээр тактын дотроо л хүчин төгөлдөр. Тэр зохиолын туршид тэр си нотыг бемолоор тоглохгүй зөвхөн тактын дотроо л бемолоор тоглодог ч юм уу. За багш нь яг дуун дээр нь яг диез бемол гараад ирэнгүүт илүү сайн тайлбарлаад өгье за. За ерөнхийдөө ямарсан ингэж ойлгох гээд болно. Диез маань баруун гарт шиг хагас тоон дээшилдэг байх нь бемол нь болохоор зүүн гарт шиг хагас тоон доошлдог байх нь. Пикар нь болохоор цэвэршүүлэх үүрэгтэй гэдгийг маш сайн ойлгоод тогтоогоод авчаарай за. За дараагийнх нь бид нар маму нашар гэдэг дуг тоглож сурнаа. За харах юм бол 100 зэрэг темптэй тоглоорой гэж байна. За багш нэг удаа тоглож үзүүлье. За 90-ийн хөвчлэн дандаа 1-р октав дээр бол тоглогдсон байна. Тэгэхээр 2-р октавын нот руу бол зөвхөн до нот л орж ирсэн байна. Зөвхөн энэ до нот л 2-р октав дээр ашиглагдаж байна. Тэгэхээр 1-р октаваа маш сайн цээжилсэн байгаа бол энэ нотнууд хараад таниад тоглох боломжтой. За хоёлаа соёл хүр дээр бичигдсэн 4-ний 4 буюу нэг тактандаа 1-ийн 2-ийн 3-ийн 4-ийн хүртэл тоолно. За баруун гарнаас эхлээд тоглоод үзье. За 1-р дугаар шугамны донд 1-р октавын фа нот 2-р руу фа дахиад фа цааш нь дахиад фа 2-р шугамдаа соль 3-р руу соль ля 2-р дугаар шугамны донд ля нот 4-р руу за дахиад нэг удаа энэ тактыг тоглоё. Дандаа баруун гарнаас эхэлж байгаагаа хараарай. Фа соль ля дахиад нэг удаа тоглоё. Фа соль ля. За цааш нь тоглолоо. За дээдлийн дэвсгэр 5 шугамд байгаа нотнуудыг баруун гараараа тоглоно. Доотлын дэвсгэр 5 шугамд байгаа нотнуудыг зүүн гараараа тоглохыг маш сайн хараарай. За баруун гарт 2 дугаар такт 2 дугаар шугам дээр соль нот 3 дугаар руу соль ля 4 дугаар руу фа 2 дугаар руу. За одоо зүүн гарлаа орж ирж байна. Ре нот 2 дугаар руу ре до 3 дугаар руу до. За дахиад нэг удаа тоглоё. Соль
ля, фа, ре, до, до. За дууных нь үгийг давхар бичиж өгсөн байгаа учраас та бүхэндээ тоглонгоо бас дуулах боломжтой байгаа шүү. За цааш нь явлаа. Дандаа баруун гарт тоглож байгаа 3 дугаар такт нь болохоор 1 2 дугаар шугамны донд фа нот, 2 дугаар руу 1 дугаар октавын фа нот, фа, дахиад фа, цааш нь дахиад фа, фа, сол, ля. За цааш нь явлаа. Дараагийн такт соль 3 дугаар руу, сол, ля 4 дугаар руу, фа 2 дугаар руу. Одоо зүүн гарт орж ирж байна. Ре, до, до. За эхний 2 такт яг адилхан байгааг анхаараарай. Мамо нашир манад хоёлоо тоглоё. За эхний бүр нь. Дараагийнх нь аав ээж хоёрын авчирсан тоглол би шүү гэдэг энэ хоёр маань яг ижилхэн байгааг анхаараарай. Эхний 2 такт, дараагийн 2 такттай яг ижилхэн. За тэгэхээр цааш нь тоглоод үзье. 5 дугаар такт зүүн гарт эхэлж байна. 2 3 дугаар шугамны донд ля нот 2 дугаар руу. Ля, ля, дахиад ля, ля. За одоо 2 дугаар хатаа до энд ороод ирсэн. Баруун гарт до. Дахиад нэг удаа тоглоё. Ля, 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 до. За хэмжээ нь болохоор 1 2 3 4 гэсэн хэмжээтэй. За цааш нь явлаа. За хэмжээний хувьд бол яг адилхан байна. За зүүн гарт нь болохоор 2 дугаар шугам дээр соль нот. Зүүн гарт тоглолоо 2 дугаар руу. Сол, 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 сол. Баруун гарт ля. Дахиад сол, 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 ля. За цааш нь явлаа. Зүүн гарт 1 2 дугаар шугамны донд фа нот. 2 дугаар руу фа, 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 фа. Баруун гарт сол. Дахиад тоглоё. Фа, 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 сол. За цааш нь явлаа. Зүүн гарт ре нот. 2 дугаар руу ре. Баруун гарт фа нот. Фа, фа. Зүүн гарт ре. Тэгээд до, до. Дахиад нэг удаа тоглоё. Ре, фа, фа, ре, до, до. За ийм дуу байх нэ. За бид нар ихтэй энэ жижиг аюунуудаа маш сайн тоглож сурах хэрэгтэй. Бүүвэн дуу, маамун нашир гэх мэтчлэн энэ хоёр аяыг мөн дээрээс нь нотуудаа маш сайн зэрлэх хэрэгтэй. Бүүвэн дуу, маамун нашир дээр байгаа нотнуудаа тий хараа танихгүй авал нотоо цэжлээгүү гэсэн үг тий. Тоглоход хуруунууд маань эвлэхгүй авал 2 дугаар хичээл дээр байгаа гарын цэцлаа маш сайн тоглохгүй байна гэсэн үг. Тэгэхээр та бүхэн маань эхлээд маш сайн суурэ тавих хэрэгтэй. Нотоо сайн нүдлэх хэрэгтэй. Тэгжээч л цаашаа явна. Тэгэхгүй бол дараагийн хичээлийг үзээд улам л хэцүү болно л. Тэгээд одоо шантрах ч юм уу тийм асуудал гарна. Тэгэхээр та бүхэн маань эхний ээлжиндээ маш сайн нотуудаа нүдэлж гарын цэцлуудаа маш сайн хийх хэрэгтэй шүү. Тэгээд жижиг аюунуудаа маш сайн тоглож сурах хэрэгтэй. За өнөөдрийн хичээлд хамт байсан баярлалаа. Дараагийн хичээлээр уулзлаа. Түр баярлалаа.